Сайн байцгаана уу дрон сонирчдоо. Та бүхэн дрон дээр гардаг алдаанууд дотроос компасын алдааг яаж залруулах тухай тайлбарлая. Компас гэж дроны чиглэлийг мэдэрдэг мэдрэгч байгаа. За энэхүү мэдрэгчийн тусламжтайгаар дронууд анх хөөсөн цэг руугаа буцах зүг чигээ олдог байгаа. Ихэвчлэн төмөр ихтэй газар, за мөн өндөр хүслийн шугамнууд, үүнээс гадна соронзон орн их ялгардаг газруудад алдаа задаг байгаа. За ийм газрууд аль болох болгоомжтой нисэх ёстой. За компас нь алдаа заасан байх үед бол залруулж байж нисэх шаардлагатай. Хэрвээ алдаагийн залруулахгүй нисэх юм бол дронтой нь зодоолохгүй болох аюултай. Зааврын дагуу калибрет хийхэд алдаа нь залрахгүй байвал мэргэжлийн газарт хандахыг зөвлөе. Дроны компасыг калибрет хийх үед дроныг сээжний түвшиний өндөрт нэгдүгээр барина. За хоёрдугаар камерыг өр зугаа чиглүүлж барина. За 3 дугаарт гарынхаа зүүн тал руу аппликейшн дээр гарч ирэх зааврын дагуу 360 градус зэрэг хэвтэй байрлалт. За ингэж хэвтэй байрлал 360 градус зэрэгний дараа дахиж босоо байрлал дээр бариад зааврын дагуу дахиад 360 градус зэрэг. За ингээл дроныхаа компасын алдааг залруулна.